үзэгчдээ Bon Appétit нэвтрүүлгийн сар шинэ жил гарсны анхны дугаар эрхэм зочныг урьж оролцуулж байгаа. Энэ хүн бол Заваад Амьдан Римбучи багштан байгаа. Бидний урилгыг хүлээн аваад өргөө гэртээ ингээд найр тавиа өрсөнд туйлыг талархаж байна. Нэвтрүүлгийн ерөнхий вэдтгэгч Kitchen All. Тэгээ ээжтэй одоо өөрийнх нь хийдгүү хоолыг хийж өгч байгаа байхгүй ээжтэй. Зөв. Жилдээ яг ачааг хариулж чадахгүй ч гэсэн жилдээ нэг удаа ямар ч гэсэн ээжтэй хоол хийдэг. Тэгээ спагеттиг бол би бүр яг Итали жороор нь хийн. Бэлэгдэлтэй юм болсон. Өнөө өглөө Баатар Маарам гэж хүн байт юм аа. Миний бас найз, номын нөхөр бас миний шав. Тэр Од Маарам бин залгамж халаа хүн юм да. Тэр хүн болохоор юм тантай цайнууд гаргаж байгаа юм байна. 3 янзын цайн одоо дээжнээс нөгж явуулсан байна өөрийнхөө үйлдвэрт Од гэдэг үйлдвэртээ үйлдвэрлээд уушгины цайг нь би өнөөдөр чанаа гэж бодлоо. Энд болохоор дархлаа сайжруулах цай гэж байна. Энэ ядаргаа тайлах цай гэж байна. Өнөөдөр бол энэ уушгины цай. Тийм үү? Монголд ургасан эмийн урамлуудаар Монголд үйлдвэрлэж байгаа юм. Тэгэлгүй Монголд ургасан. Тэгээ монголчууд тэр Маарам өөрөө хүүхдүүдтэйгээ энэ үйлдвэрийг ажиллуулаад хийж байдаг. Тэгэхээр багштаа ер нь тан хэрэгэлдэг юм уу эсвэл нөө Европ им хэрэглэх үү? Аль алийг хэрэглэнэ. Гэхдээ энэ хоёр жоохон ялгаатай. Одоо төргөн тусламжийн юмд бол Европ им тан их хэрэгтэй байдаг. Тариа тарих ч юм уу. Янз бүрийн одоо төргөн тусламжийн тийм үү. Яаралтай юм. Ерөнхий өдөр тутмын амьдрал урт удааны явцад бол им тангаал одоо энэ Монгол им тан бурхны шашны энэ отчин ухааны им тан гэл хэрэгэлдэг. Зарим нь одоо ардын манай ээж бол өглөө болгоно одоо өөрийнхөө тантай цай хийж өгдөг. 10 төрлийн юм ордог. Ээж өөрийнх нь гаргасан жор тан. Тэр нь бол тэгээ ер нь ээжийн цайг уугаад ахлаа хүн ч өвдтгүүл юм байлаа бас. Цай аавал. Бас энэ эрдний үрлүүдийг хаяа дархлаа сайжруулах ч юм уу. Аливаа чухал үед эрдний үрлүүд ч юм бол шууд ингээ шууд хүч оруул. Тийм үү? Их сонин. Найрлаганд нь юу байдгийг? Тэр эрдний үрлүүд бол нууц жортой юм. Тэгээ тэрийг бол би нарийн сайн мэдэхгүй л дээ. Тэрийг мэддэг одоо энэ отч Маарам хүмүүс хийдэг. Тэгээ эрдний үрлэг зарим нь яг төвдөл асаас захиж авчруулдаг. Тэгээ тэднээс бол гайхамшигтай. Ер нь бол бурхны шашны энэ эм тангууд бол эрүүлж байсан хаяа ууж ах хэрэгтэй гэдэг юм байлаа. Би тэгэхэд бодохдоо эм танг өвдгөлөөрөө хэрэгэлдэг гэж боддог бол үгүй. Одоо ингээл цай чанахтай хэдүүлээ юм тантай цай хийгээл тэгээ шууд эмтэй цай. Одоо энэ уушгины Утаата Улаанбаатар гэдээ яриад шүү дээ хүмүүс. Тэгэхээр энэ уушгиныхан цай бидэнд илүү хэрэгтэй байлгүй дээ. Тийм байна. Би тэгээд нөгөө нэвтрүүлэгтээ бас олон лам нарыг урьж исэн л та. Тэгээ анх удаага зөвшөөрсөн нь бол та. Бусад лам нар бол хоол хийж зурагтаар гарна гэдэг бол эвгүй юм ч гэдэг юм уу. За би хоол хийн ч гэж юу яах вэ гэдэг. Харин та бол их сайн хоол хийдэг шинжи тийм л харагдаад байх юм. Лам хүн гэдэг чи ер нь эрдэн бүгдийн цуглуулга хоол хийн гэдэг чи их том асуудал шүү дээ. Ер нь бол их том зүйл. Хүмүүс өчүүхэн гэж бодож яж магадгүй. Гэтэл хүн төрлөختөн хоолоор л амьд явж байгаа үстэй. Хоолгүй бол тэр чинь болохгүй. Тэгэхээр тэр амьдралын ерөөсөө нэг чухал хэсэг нь. Гэхдээ мэдээж амьдрахын төлөө хоолоо идэнэ. Хоолны төлөө амьдарч байгаа бол биш л дээ мэдээж. Би болон манай лам нар бол юм жойн, мужаанчгийн бүр заашлах юм бол байшинч барина, барьсан байшин хэд тэр би бас одоо барилга архитектур инженерийн шийдэл бүхэл юмд нь оролцоод явж байгаа. Мэдээж тэр одоо бид хэдийн гол юм бол одоо бурхны шашны гүн ухаан бурхны шашны одоо тэр зан үйл тэр дотроо бас урлагийн салбарын олон зүйлүүд байдаг болохоор аливаа юмд чинь лам нар уг нэг мэдрэмжтэй наривчлалтай болдог байхгүй. Яг одоо сайн багш нарыг дагаад тэгэхээр хоол юм гэдэг бол хүн тэтгэлтэй асуудал. Ялангуяа би хоол цайг бол анх одоо багш нарыгаа бодчихвол хоол цай хийж сурсан шүү дээ. Багш нартаа зоог хий, багш нартаа цай. Ер нь би өвгөн багш нартаа зоог хийжсэн. Миний хийсэн зоогийг одоо ч гэсэн багш нар нэг багш маань ярьдیں۔ Айлддаг. Гонсор Римбучи багш гэдэг. Би нэг удаа Швейцарт сурж байхдаа таташ хийгээд нэг орой. Тэгээ багш нэг хол юмд яваад олон лам нартай. Тэр үед их олон лам нар 20 лам байсан. Тэгээ бүгдээрэнд нь таташ хийгээ суужсан байхгүй ганцаараа хийдэг Швейцарын тэр сургуульд. Тэгээ багш одоо тэрийг одоо хүртэл айлддаг шүү дээ. Тэр жилийн нэг таташ ямар амттай таташ вэ.
Тэгээ яг төвдөд бол таташ гэдгээр хэлдэг. Таташи гэж бичээд Монгол үг л дээ, Монгол онолтой. Ханза. Галтгоонд өрсөлдөгч үгүй. Артишок ард түмнийг эрүүлжүүлнэ. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч уудаг ногоо жимс Кагоме. Би таньдас нэвтрүүлгийн ивент тэтгэгч хамтран ажилладаг байгууллагуудынхаа дээж болсон нэгэн бүтээгдэхүүнийг амсуулъя. Энэ бол Япон улсад үйлдвэрлэсэн Kagome гэдэг цэвэр 100% ногоо жимсний жуус байгаа. Тэгээд таны өөрийн чинь хундагалсан аягалсан жуус байгаа. Та амсаад үзээрэй. За. Тулхаа өрөөг усыгч тулгаж болно шүү дээ. Чингис хаан Балжуу нуурын усаар арх болгоод тулгаж явсан гэд нууц төвчөнд байдаг шүү дээ. Тэрэн шиг. Энэ их гоё хундаг байна. Энэ Венецээс авсан энэ хундагыг. Венец, Италич бол урлагийн орн шүү дээ. Дэлхийн гайхамшигтай ураг хийцтэй орн. Тэднээс энэ Ичин гэдэг одоо энийг бол Ичин гэж нэрлэдэг юм билээ. Ингэж болрон дээр сэлбэртэй байх тийм. Гоё их тийм. Одоо манай монголоор бол зүмрэлсэн гэх юм уу да. Монголчлол. Та тэгээ бас их ганган за их урлагийн мэдрэмжтэй нөгөө загварын болоод өнгөний их мэдрэмжтэй харагддаг шүү дээ. Хувцс нь их ганган. Ер нь яг ганган байх гэдэг би боддоо шүү дээ. Ер нь урлагийн л бас нэг төрлөл л дээ. Тэгээд энэ бурхны шишнийг 5 ухаан баг 5 ухаанд урлаг гэдэг чинь бас нэг ухаанд нь ордог. Гэхдээ би ер нь багада 5 настай байхдаа нэг хөвөнтэй дээл нөгөөх нь хөвөнтэй дээл дайлман дээл тэгээ тэр нь бүр даг дайр болсон. Тэгээ гоё хувцастай хүмүүсийг хараад ирээдүйд би хамгийн гоё хувцас хүмүүстэй хүн болно гэж бодсон байхгүй. Тэгээ одоо би хамгийн гоё хувцсанд өмсөж байгаа л да дэлхий дээр одоо байгаа. Тэр хувцад ихэн урлах вэ? Тэгээ одоо энэ Монгол хувцснуудыг бол манай ээж миний бас нэг ойдлчин байдیں۔ Тэр хоёр урлан бас миний багш нарын гайхамшигтай үг түүхтэй багш нарын маань бүр одоо 100 жилийн өмнө эдэлж хэрглэж ийсэн. Зарим нь миний урд дүрийн бас одоо заваа дамнгаа эдэлж хэрглэж ийсэн. Зарим нь багш нарын бас одоо энэ тэндээс заалж авчирсан тийм хувцснууд ч бас би дээр үе. Сайн брэндүүдийн хувцас бас өмснө. Тэднээс ч юм бол их олон жилиг дуулна. Нэг гутал их 10-аад жил одоо баг шинэрийн шахуу байж л байгаа байнга өмсдөг гутлан тэр. Тэгэхээр тэр чинь айхтар мөнгөтэй юм уу? Баянда тэрийг хэрэглэх хэрэггүй юм билээ. Ер нь мөнгөө цуглуулж байгаа л чанартай юм авчих юм бол 10 чанаргүй гутал авснаас нэг чанартай гутал авах. Тэгэл 10 жил өмсөн шүү. Жил болгон гутал салах шаардлагагүй. Тэр чинь бас нэг ухаан. Наадуу 80 шарга дугаараа зочныхоо өрөөний тавилгыг 50% хямдралтай авнах. Энэ адуутай худалдаар хаагур явах. Кичнолд мөртөч болоос урамшилт худалдаа эхэллээ. Та шарга адуу бонус оноогонд цуглуулад 50 хүртэл хувийн хөнгөлтийг эдлээрэй. Адуулар гэсэн Монголын өмнө хөрсөн дурсан. Ашиг шилдийн минь ундаа ард түмний минь эрүүлж өгнө. Энэ сайхан үнэмшлийг эргцүүлэн бодоход олон багархал бодогдохоор монголчууд маань өөрсдөө санаачлан хийж чадсан. Монгол эрдэмтэд баталгаажуулсан. Дэлхийд хаач байхгүй дээд хэрхэн ардшоо хундаг энд үйлдвэрлэж байна шүү дээ. Ардшок ард түмнийг эрүүлж өгнө. Надад ирч хүч гоо сайхныг бэлэглэгч ханаа. Европын хөрснөөс таны ширээн дээр. Дэлхийн брэнд будаа Sunrise Монголд Австралийн цэвэр агаар эрүүл хөрсөнд ургаж савлагдсан Sunrise будааг дэлхийн 65 гаруй улсад экспортлдог. Sunrise будаа илчлэгтээ 99% тослоггүй, холестерингүй, савуулгагүй, давсгүй. Sunrise будааг хүнсний бүх сүлжээ дэлгүүрүүдээс Амьд байгалийн амт шим ач тус Kagome. Бид таны хаз жаргалын эрч.
бас цайнд нэг 3 албаг хийчихнэ гэж байгаа. Баг багт бол энэ цайг дор хаяж 108 самардаг байсан шүү дээ. Гэрийнхэн тооноор ингээл шанаг нь гаргаал бүр ингэж байгаа. Нөгөө дөрөв хамтаа гэртээ. Тэгж чамдаг байсан. Ихээсээ танах бас их олуулаад 8 л авахгүй ээж аваасаа. 4 хүү 4 охинтой. Би 7 том. Тун удахгүй 3 сарын 8 ээжийн баяр болох гэж байна шүү дээ. Эмэгтэйчүүдийн баяр болох гэж байна. Тийм учраас тэр өдөр нь хоол хийж өгч амжихгүй байж магадгүй. Өнөөдрийнхээ энэ зоогийг 3 сарын 8 эмэгтэйчүүдийн баяр зориулаад хийчихье гэж бодлоо шүү дээ. Таныг урилга өгөхлөөр. Тэгээ мэдээж ээжтэй зориулж хийж байгаа хоол учраас маш сайхан сэтгэл шингэсэн их сайхан амттай хоол болох байх. Альва ер нь хүнд ч гэсэн юм хийх юм бол чин сэтгэлээсээ хийх ёстой л да. Ганцхан одоо ээжигээ гэж биш. Ер нь одоо хэн нэгэнд юм хийж өгч байгаа бол тэрийг чин сэтгэлээсээ хэрэгтэй л гэж тэгж би шавнараа сургадаг. Багш нар маань ч намайг тэгж сургасан. Хэрвээ хийхгүй бол тэрийг хийхгүй шалтгаанаа хэлээд хийхгүй байх хэрэгтэй. Нэгэнтээ хийсэн бол хийсэн шиг л хийх хэрэгтэй. Тийм л юм байлээ ер нь. Амьдралын зарчимчин бол нэг их айхтар гүн ухаан шаардлагагүй шүү дээ. Хэдхэн иймэрхүү зарчим дээр л явж байгаа байхгүй. Яг гүн ухаан гэдэг бол цаашлаад нөгөө бэлгийн чанад хязгаар хүрэх хүн оюун ухааны чамдад хүрнэ. Тэр гайхамшигт хүрнэ гэхлээр зэрэг тэр бол одоо өөр хэрэг. Тэгэхээр таныг бас нөгөө бусад лам нар ярьдаг маш их цэвэрч нямбай гэж тодорхойлдог. Надад бол яг хувийн тийм цэвэрч зан чанар бол байх нь байдаг л та. Гэхдээ цэвэрч байна гэдэг нь одоо ганцхан тийм цэвэрч зан чанартай хүмүүс биш. Бурхан багш анханасаа цэвэр цэмцгэрийг намуулсан. Өөрөө сар болгон шинийн 15-нд их цэвэрлэгээ хийдэг гэсэн гэж шавнартаа өөрөө тэгжээж тэр чи үлгэр дуурайд болно. Бас би тэр бурхан багшийг тэгээ санаад завтай үедээ шавнараа дагуулаад их цэвэрлэгээ хийд орныхоо их цэвэрлэгийг би өөрөө хийдэг л дээ. Нэг бурхандаа хэлээд ээж ин ингээд өргөчээ. За цай маань марк. Сайхан. Ийм сайхан улаа бутарсан тантай цай. Одоо би анх удаа үнэрийн л үнэрч чинь одоо амсаж үзэндээ Марамбихаан цайг. Ээж ин бурхандаа өргөч гэж эндээс нь ингээд бариад энийн дээрээс нь барьж байгаа. Ээж аянд бас цайг нэ. Ээж аянд. Энэ байранд хизээ нүүж орсон бэ? Энд ороод одоо 3 4 жил болж байна. Нөхдөд байхгүй юм. Тэгээд энэ яагаад нүүж орсон гэхэлэр яг манай энэ байшин байгаа энэ буурин дээр намайг баг байхад манай ээж аав хоёрын Батлан хамгаалахын яамны сайдын туслах, жолоож, тоогооч тэр бие хамгаалагч бүх юм нь хийдэг байсан байхгүй ээж аваар хоёулаа. Тэгээ сайдыг дагаад сайдын дээр байдаг байсан юм байна. Батлан хамгаалахын сайдын нөхдийн амралтанд. Тэгээ сайдыг дагаа манайх энд гарч исэн. Тэгээ сүүлд энэгээр явж исэн чинь манай энэ буурин дээр байшин баригдаж байна. Тэгээ хүмүүстэй нь яриад тэгээд ер нь энэ буурин дээр аавыг тэгээд энд ирсэн. Их түүхтэй. Манайхыг энд байж хагаад тэр хамгийн сүүлд намайг баг байхад би 3 таа байсан болов. Нүүхэд манай шалан доороос 10 муугаа гарсан гэж байгаа. Ээж аавтайгаа 8. Манайх тэр үед бас ээж аавтайгаа 8 хүүхэд байсан. Тэр могоонууд нь уул руу гараа авцсан гэдэг. Манайх бас галын хайчаа эртний сайхан галын хайж энэ тэр энд гээсэн тийм бэлэгдэлтэй газараа. За би танд цай хийж өгнө. Тэр түрүүн та цэвэр цэмцгэрийн тухай асуусан. Тий. Ер нь бол хийд орон сум лам хүн бол асар цэвэрч явах хэрэгтэй байхгүй юу? Тэгжээж тэр сүсгтний сэтгэлд бас ариун нандин оршин штэ. Анх удаага энэ гигантэн багштангаас цай тохиодж авч байна. Маш сайхан амттай байна. Энэ халбаг. Энэ халбаг бүр манай өвөг дээдсийн халбаг. Энэ ээжийг дамжиж ирсэн халбаг байх. Тийм. Аавын халбаг надад дээр миний өрөөнд байдیں۔ Аха. Манай аавын эцэг өвгүүдийн тулах хүртэл бий л дээ. Оо за. Тэрнээс тэгээ сайхан хайрлаад нарийн ажиг. Юмаа их нандинаа сайхан хадгалж ирсэн байж тээ. Манайх одоо ер нь өвгөө хийгээгүй дээ.
хуучнаас л үлдсэн. Мэдээж 37 оноос хойш бол их устгаж нэгжээл устгаал тэр чинь тэгжсэн. Гэхдээ нууж авч үлдсэн бурхан дахил бурханы аавдар за энэ шанаг тоогоо зэс тоогоо хүртэл дээр бий. Наадуу 80 шарга дугаараа зочныхоо өрөөний тавилгыг 50% хямдралтай авнаа. Надуудаа удлаар хаагар явах. Кичнолд мөртөч болоос урамшилт худалдаа эхэллээ. Та шарга гадуу бонус оноогонд цуглуулад 50 хүртэлх хувийн хөнгөлтийг эдлээрэй. Надад эрч хүч гоо сайхныг бэлэглэгч ханаа. Европын хөрснөөс таны ширээн дээр. Бид таны хаз жаргалын эрч. Sunway Beauty Studio. Бид орлоо. Дэлхийн брэнд будаа Sunrise Монголд Австралийн цэвэр агаар эрүүл хөрсөнд ургаж савлагдсан Sunrise будааг дэлхийн 65 гаруй улсад экспортлдог. Sunrise будаа илчлэгтээ 99% тослоггүй, холестерингүй, савуулгагүй, давсгүй. Sunrise будааг хүнсний бүх сүлжээ дэлгүүрүүдээс. Би өөрийгөө айл гэрийн сайн эзэгтэй сайн ээж гэж боддог. Манай гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ яа харахгүй газар шимийн байцаатай салаад. Биеийн жингээ барьж эрүүл сайхан бие бэлтэртэй байхад эрүүл зөв хооллолт, идэвхтэй хөдөлгөөн хамгийн чухал. Гайхалтай амтыг газар шимээс. Насанд хүрсэн хүн өдөртөө 350 г хүнсний ногоо идэх шаардлагатай. Хэрэглээгээ хангах хамгийн хялбар сонголт. Одоо та угааж, арилгаж, хэрчиж чанар шаардлагагүй. 100% жинс хүнсний ногооны шүүс Kagome. Bon appétit нэвтрүүлэг үргэлжилж байна. За одоо спагетти хийх гэж байгаа тийм ээ? Тийм. Тэгээд энэ спагетти хийхэд заавал энэ одоо натурал томат хэрэгтэй байхгүй юу? Жинхэнэ томат. Тэгэхгүй бол сүүлийн үед амтлагчтай томат их зардаг болсон юм байна. Энийг бол их удаан чанах хэрэгтэй. Ер нь бол 3 цагаас дээш чанах юм бол бүр төгс амттай бол. А энэ лаацтаг ч гэсэн үү? Тийм. Лаацтаг ч гэсэн. Энэ спагеттиг хаана хийж сурсан гэлээ? Спагеттиг бол би 96 оноос 2000 он хүртэл 4 жил би Швейцарт сурсан байхгүй. Тэгээд тэр Швейцарт бол сурж байхад манай нэг Итали оюутан байсан. Мундаг том сургуулаа төгссөн. Харвард, Кембриж төгссөн. Кристоф гэдэг. Тэгээд тэр Итали сурагч надад их сайн. Би нөгөө очиод Италийн тухай их юм асуусан байхгүй. Тэр одоо Флоренцийн сэргэн мандалтын үе. За тэгэл энэ ер нь энэ Ром, Ватикан, Милан. За цаашлах юм бол бүр энэ Сицилийн тухай. Тэгэл энэ тэгээ намайг гайхчихсан байхгүй. Ийм их зүгээр жирийн ламнар бол бас энэ Европын тухай, ялангуяа Италийн тухай бол нэг сайн тийм мэдлэг байхгүй байд. Яагаад та юм гээд. Тэгээ намайг гэртээ дандаа урьдаг байсан. Тэр тэгээ жил болгон амралтаараа би тэднийд очдог. Тэгээ ээж нь бол дэндүү сайхан хоол юм л дээ. Тэр Итали хоол гэдэг бол гэрийн хоол гэдэг бол бүр арай дэндүү. Кристофийн ээж надаа энэ хоолыг тэр үе зааж өгсөн юм. Шашны дээд сургуульд ер нь ямар хичээлүүд орох вэ? Тэнд бол мэдээж хэл бичиг их чухал. Англи хэл бичиг, төвд хэл бичиг. Мэдээж төвд хэл бичиг их чухалчлан л да. Тэгээ би өөрөө монгол хэл бичгийг хажуугаар нь бие дааж үздэг байсан. Дандаа хатамлаар нь. Тэгээд энэ гүн ухаан, философи их чухал да. Чойрын ном. Тэгээд зан үйл, уншлага цээжлэх, бас чойрын гүн ухааны судруудыг чийжлэх тийм их болдог гэсэн. Тэгээд ерөнхийдөө тэр манай тэр сургуульд бол цээжлэх тэр рекордыг одоо надаас өөр эвдсэн хүн байхгүй гэсэн. Надаас хойш хүн эвдэг. Миний өмнө ч бас
тийм рекорд гараагүй мөлий. Нийт хэдэн хүүхэд төгсдгийг жил болгон л эсэлт аваад байгаа. Тэгээд шалгалт нь бас ямар байдаг юм бэ? Жил болгон тэр одоо ирж яг одоо сурж ирэх хүмүүс бол ихэнхдээ Европ, Америк энэ тентхийнхэн бол голцоо их сургууль төгсчөөд очдог. Одоо том Оксфорд ч гэдэг юм уу, Харвард тийм сургуулиуд төгссөн. Монголоос бол бид чинь шууд лам хийдэс өгөн багш нараараа одоо энэ бурхны ном заалгаж байгаа л шууд тийш очиод тэр оюутнуудтай зүг сураад явдаг ийм л сургууль л та. Тийм. Манай энэ шашны сургууль ч бас улааны урсгал, шарын урсгал гэдэг бүх төрлийгөө тэнд заах уу? Үгүй манай тэр сургууль бол шарын шашны сургууль. Гэлэгва буюу одоо богд зонхоовын гаргасан одоо коллеж гэх юм уу да. Богд зонхоо бол хүний нэг насанд бурхны шашны судар дандар их хөлгөн, баг хөлгөн, 3 сав аймаг номлол, очирт хөлгөн гэд бүх юмыг хүний нэг насанд сурж болох, хүний нэг биеинд нэг амьдралд хэрэгжүүлж болохоор ингэж гаргасан юм байхгүй. Би ерөн сонгон саримсанд дургуйлдаа нэг хайхтар Монгол хоолнд бол хийдгүй. Монгол хоолнд хийхдээ ихэнх хамтын арилгадаг арга бас бай. Сонгон саримс хоёулангийн ямар ч ихэнх хамт амтагдахгүй. Дараа нь ч гэсэн биенээс өндөр бие амнаас өндөртөхгүй. Та ер нь их чанартай бүтээгдэхүүнүүдийг хэрэглэдэг юм байна шүү дээ. Тийм мэдээж одоо юм хэрэглэх юм бол хүн болгон л ер нь гэхдээ дэлгүүр захаас өөрсөндөө хэрэгтэйгээл нарийн харж авдаг баг тийм ээ. Өөрсөндөө тохируулж. Гэхдээ одоо жишээ нь Итали хоол хийж байгаа бол голцоо Итали юмыг сонгоод ингээд хийчих юм бол бас Италичууд ч хоолнд бол дэлхийд алдартай л да. Итали бол ер нь Европт их алдартай хоол ундаараа. Италичууд шиг хувцлаад Францууд шиг хооллох юм бол тэгээд тэр хүн одоо ер нь нэлээд сайн төгс амьдарч байна гэж үздэг байхгүй европчууд. Тэгээ би тэр Итали айлчаад одоо энэ Леонардо да Винчи тэр ер нь тэр сэргэн мандалтын үеийн зураачид, баримлчид тэднээсийн тухай асуугаад тэгээ тэр айлынхан гайхаж ирсэн. Монголчууд гэхэлэр арай өөр бодож ирсэн юм шиг үлээ. Хүннүүчүүд чиг л бод. Тэгтээ хүннүүгийн үед хүртэл Итали хүртэл очсон юм ялээ шүү дээ. Одоо ч гэсэн Атила хааны түүх, хүннүүчүүдийн түүхийг их сургуульд заад юм байл. Танаас ч морин дээрээ хооллоод, морин дээрээ унтаад тэгээ морин ядрахгүй манай энэ Европ руу дахиж ирж исэн гинлээ гэл намайг 90-ад онд тэгэж ярьдаг байсан тэр айлын улсууд. Чедун жимснүүд бас. Ингээд шарчглаар ихэнх өнөр нь байхгүй болчихдог байхгүй. Ялангуяа ингээд шарчглаар. Сүүгүйдээс та бас нөгөө хаягдсан хөшөө дурсгалуудыг аваачаад босгочихсан байсан. Тийм. Манай хийдэд бол одоо хөшөө дурсгалаас хамгийн миний их бахархаж байдаг зүйл бол Сүхбаатар жанжны хөшөөлтөө. Тэгээ би гадаадын хүмүүс ирээд асуудаг энэ жил ноднон гаргаж бидэхэд залаад энэ жил сэргэн засварласан. Тэгээ сайхан болгосон. Тэгээ гадаадын хүмүүс асуухлаар би эрхчлөөний Монголын эрхчлөөний хөшөө гэж тайлбарлалт юм. Ер нь тийм биз дээ. Тусгаар тогтмол эрхчлөөний хөшөөл гэж углаасаа ярьдаг гэсэн. Тэгээд independence statute гэхэлэр улс орон болгонд эрхчлөөний хаалга гэдэг юм эрхчлөөний хөшөө байдаг штэ. Талбай эрхчлөөний талбай ч юм. Тэгэхээр манай Монголын эрхчлөөний хөшөө, манай Монголын тусгаар тогтнолын бэлэгдэл нь Сүхбаатарын хөшөө. Сүхбаатар жанжин өөрөө орчин үеийн Монгол улсыг байгуулахад их хувь нэмэр хамгийн одоо үнэтэй хувь нэмэр оруулсан. Тэгээ манай дээд үеийн тэр заваад амнангуйтай ч гэсэн багшийн барилгатай тэр үеийн ер нь Хатанбаатар, Магсаржуу, Амар сайд, Сүхбаатар жанжин тэр нь тэр ардын намаа анхны толоо гэдэг бүгдээрээ л анх заваад амнангуйд үйлсэд даатгаад шаварж исэн. Тийм юм байлээ. Тэгээ тийм утгаараа ялангуяа миний багш Данжил одоо санаа мэд уран данзан гэж багш байсан. Тэр хүн маань энэ тэр хүн бол энэ Сүхбаатарын хөшөө хийлдсэн. Тэгээ би энэ багшийнхаа бүтээсэн зүйлийг ер нь орхитуулж болохгүй байна гэдэг. За энэ майлцнаас бас хийнэ, цоогор майлцыг хийнэ. Майлц бол их чамин амт оруулнаа. Юм яриад юм хийнэ гэдэг чинь бас тусгай бас урлаг шаардлагатай юм шүү. Тэг нь яг ингээд
сэтгэлээ төвлөрүүлээд зүгээр хоолоо ингээд заагаад ч юм уу ингээд хийх юм бол нэг өөр юм байна. Тий. Өөр сэдвийн юм ярихлаар оюун санаа чинь өөр тийшээ хальж яваад. Тийм үү? Тий. Швейцарын тухай Швейцар орн нүдэнд харагдана тий. Тий. Францын тухай ярингуу тэргээр ингээ оюун санаа чинь өөр газар тэнээд. Ер нь олон улсад олон найз нөхөд байгаа юу? Олон найз нөхөд бий, олон улсад олон найз нөхөд бий, олон шавнарч бас байгаа. Намайг манай шавнар нөгөө гоё хувцалдаг, чамин хансаг хувцалдаг болохоор ч юм уу гадаадынхан джентльмен буддаа гэдэг шүү дээ. Тийм үү? Тий. Ер нь олон улсын чуулга уулзалтууд бас их зохион байгуулагдаж байгаа харагддаг шүү дээ. Тий яг гоо тэгээд дээдхтэй голцоо ер нь жоох эрхчлөөтэй өөрийнхөө бодсноор явах дуртай болохоор тиймэрхүү юм нэг бас жоох улс төрийн чанартай ч байд юм уу нэг чигийг хэтэрхий барьсан талтай юм шиг болохоор тиймэрхүү юмнуудад бол нэг оролцохгүй. Одоо бол та гэгэрсэн байгаа юу? Гэгэрл яг тодорхой хэмжээний боловсрал гэдэг чинь тодорхой хэмжээний гэгэрл дээ. Тэрнээс биш одоо дайныг дарах ч юм уу, дотоод сэтгэлийн дайныг дарах ч юм уу, бурхны утгыг олно төгс гэгэрнэ гэдэг чинь өөр зүйл л дээ. Та надаа энэ улаан зайлыг хэрчиж игээ. Тэгээ. Энэ жижиг нь илүү амттай болов гэж бодоод би жижиг нь авсан байхгүй. Би энэ чинь өчигдөр таныг уржигдэр та урилга өгөөд өчигдөр би өөрөө дэлгүүрээр явж авсан. Бүх юмаа. Өөрөө юу? Тэгээ энэ тэглүү яг хүн явуулаа тэгээд энэ өөр юм аваад ирчихэ гэж бодоод. Зөв. За ийм байдалд ирчих юм байна тий? Тийм ойлголоо. Тэгээ энэ ороод уулаасаа хайлчиндөө. Нэг иймэрхүү л байхт болно. Заавал нэг айхтар жижиглэхээ хэрэггүй. гэж бодож байна. Наадуу 80 шарга дугаараа зочныхоо өрөөний тавилгыг 50% хямдралтай авнаа. Энэ адуудаа худалдаа хаагур явах. Кичнолд мөртөч болоос урамшилт худалдаа эхэллээ. Та шарга дуу бонус оноогонд цуглуулад 50 хүртэлх хувийн хөнгөлтийг эдлээрэй. Манай гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ яах аргагүй газар шимийн байцаатай салаад. Гайхалтай амтыг газар шимээс. Бид таны хаз жаргалын ирч. Надад ирч хүч гоо сайхныг бэлэглэгч ханаа. Европын хөрснөөс таны ширээн дээр. Everybody wants to love. Everybody wants to be loved. Өвдөлт, шарталт, дотор мухаарах, цус өдгөрөх, гэдэс дүүрэх завираас таныг хамгаална. Орлого дайлах, вал мөнгө суу. Хүч бооны худалдааны төв. Яг би өглөө жоохон унттай. Яагаад гэхээр өдөр нь маш олон хүнтэй уулздаг. Тэгээ голцоод өвчин зовлонтой хүн ирнэ штэ. Одоо янз бүрийн зовлонтой, янз бүрийн асуудалтай хүмүүс ирнэ. Тийм хүмүүс бас айл болох номын үүднээс тус хүргэдэг. Тэгээ өдөөс хойш 5-6-гийн үеэс янз бүрийн зураг дизайн, тэгэл энэ хийдийн одоо барилга төсөл юу байдгийг тийм ажиллаа хийн. Мен орой нэг жоохон шүлтэй бол өдөр болгон ээжийн гурилтай болыг гэдэг өөддөг шүү дээ. Тийм. Тэгээд орой сууж бяцлаглаа хийн, номоо уншина. Өдрийнхөө уншлага бяцлаглаа хийн. Дараа нь урдан ном уншина гэхээр ямар ном Тэгээ унших вэ? шүн болохоор би орчуулга бичиг номынхаа ажлыг шүн хийдэг. Тэгэхгүй бол өдөр нь ерөөсөө тэр зав гардаг байхгүй. Тийм. Ном уншина гэхээр
голцуул миний өөрийн анхааран авлага одоо өдөр тутам хэрэгжүүлдэг хүний нэг ёсондоо лам хүний зэвсэг байхгүй. Өдөр болгон боловсрож явах хэрэгтэй. Цэрэг хүн өдөр болгон бэлтгэл хийдэгтэй адилхан лам хүн өдөр болгон оюун санаагаад бэлтгэж яадаг байхгүй. Тренинг гэж хэлдэг шүү дээ. Спорт шиг байхгүй. Одоо бүх жуудогийн бүх ч гэдэг юм уу, чөлөөтийн ч гэдэг юм уу, аливаа спортын одоо бэлтгэлээс л бүх юм шалтгаалдаг шүү дээ. Тэрнтэй адилхан лам хүн өдөр болгон оюун санаагаа бэлдээд өдөр болгон бяцлаглаа, өдөр болгон тэр тарина, өдөр болгон тэр уншлага, өдөр болгоны тэр өргөл байлан дахил өргөж явах хэрэгтэй байхгүй. Тэгэх юм бол улам одоо ингээд улам боловсроод байна л гэсэн үг. Тийм. За оюун санаа бол хязгаарг байх тийм ээ. Хязгаар байх. Тарих бол багтаамжтай юу? Дүүрхүү. За манайха чинь дүүрнэ гэж ярьдаг шүү дээ. Дүүрхгүй шүү дээ. Окторгуу хизээч нэг ямар нэг юмар дүүргэж чадахгүйтэй адилхан окторгуу орон зай шиг юм байдаг байхгүй. Байгалийн хүний байгалийн оюун ухаан, байгалийн сэтгэл гэдэг чинь. Тийм үү? Тэгэл үү. Тэгээд нэг ном их уншсаар байгаа л цагаан солио тусчлаа гэж яриад байдаг шүү дээ. Тэр цагаан солио болохоор шүү дээ. Хүн номоо ойлгохгүй болохоор нөгөө юмнуудаа оюун санааных нь хүчийг хүрхгүй болохоор цагаан солио юм уу дотоод хийн хөдөлдөг байхгүй. Дотоод хий гэж байдаг. Биенд чинь олон янзын одоо хий махбод дээрээс хүний бие чинь ингээ хөдөлж идэг байхгүй. Тийм учраас юу яахгүй. За тэр томатыг бол энэ удаан барьцж байгаа юм чи. Гараараа тийм яг л гарын баримжаа гэдэг чинь их чухал да. Тийм шүү дээ. Ер нь хүний гараар хийсэн хоолыг хамттай байдаг шүү. Манай сурагч нар спагетти хийхлээр л гашуун хийгээд исэн байхгүй. Тэгээ би Итали очиод тэр айлынхаа ээжээс асуусан. Манай энэ 10 жилийн сургуулийн Швейцарын сургуулийн спагеттийн гашуун болоод танах яагаад юм гоё чамин амттай байна гэсэн чинь тэр ээж хэлж гисэн. Минийхөө энэ Швейцарууд болоосаа Итали хоол хийж чадахгүй. Зүгээр л хэдийн алтар эзэн чигээр хийж. Тэгэл зүвд наадах чинь. Аяхи энгийн юм байт юм л шүү дээ. Нэвтрүүлгийн ерөнхий вэндитгэгч Kitchen All. Хамтран ажиллагч Австрали Будаа. Мэдээж Швейцарыг бол дэлхийд бол хамгийн сайхан үзэсгэлэнтэй байгальтай тэр орон гэж ярьдаг. Тийм гайхамшигтай. Тэгтээ би нэг ялгаа олж харсан байхгүй. Швейцар бол яг үлгэрийн орн шиг тийм гайхамшигтай. Монгол орны гайхамшигтай юугаараа ялгаатай гэхээр одоо нэг айхтар үнцрэг Монголоо бүр ингээ үнцрэг үзлэр магтаж байгаа юм биш. Ой мод штэ. Одоо би Сан Мориц гээд дэлхийн бүр Холливуудын одууд очдог, дэлхийн томцуул очдог газар байдаг байхгүй. Тэнд өвлөн цааны баазтай зун нь одоо тийм зугаалга тийм газар байдаг байхгүй. Тэр зүр унтраач нэг. Тэнд ингээ очиход зун нь очиход ой модноос нь нэг үнэр байхгүй. Монголын ой модонд ороод ирэхлээр ямар гайхамшигтай үнэртэй гэж бодож байна. Бүр тансаг. Тийм үнэр бол дэлхийд дээр өөр газар байдгүй юм билээ ой мод нь. Тийм үү? Зүгээр Оросын ой модоор явж үзээгүй л дээ. Зүгээр энэ Сибирь наашлах юм бол бас Монголтой төстэй л байна. Гэхдээ Монголын одоо энэ богд уул руу гараад юм уу? Ер нь энэ Бүрэн хаан уул одоо энэ Монголын ой модтой ойроо ороход бол за тийм тансаг үнэр тэр хаач байхгүй юм бэл. Тэр Сан Мориц бол яг үлгэрийн орон шиг үнэр байхгүй. Зүгээр шавар жоохон өвсөл үнэртэй дээ. Цэцгнүүд нь тэгж их ангилахгүй. Тэгэхээр тэр үнэрийн ялгаа асар том юм билээ. Цэцэг гиснээс нэрээ сүм хийдэд орохоор юу яадаг штэ. Нөгөө бурхны зургууд дээр дандаа ингэ цэцэгнүүд зурцсан байдаг штэ. Тийм цэцэг бол бурхан болгон дээр цэцэг байгаа ч та бараг. Тэгээд цэцэг барьсан ч бурхан их байдаг. Цэцэг бол цагийг бэлэгддэг байхгүй. 3 цагийг бэлэгдэнэ. Өнгөрсөн одоо ирээдүйд 3 цагийг бэлэгдэжээдэг. Бас одоо аливаа юм цаг хугацаатай, аливаа юм бас дэлгэрэх цаг, ирээдүйд бас дэлгэрэх цаг
Дэлгэрж байгаа цаг, дэлгэрсэн цаг тэдгүүсийн бэлэгддэг байхгүй. Тийм учраас цэцэг бол бас ер нь аливаа амьтанд хийгээд бүр бурхныг баясгах, элмийг баясгах, хүний нүдийг баясгах, амьтныг баясгах зүйл юм бэл. Зөвгийн хүртэл цэцгэнд оруулж байгаа шүү дээ. Тийм. За наадах ч одоо ингэ ич. За ер нь өнөөдөр ямар ч гэсэн гоё амттай гал гэж гэнэ. За. Энэ юугаас хэрчиж. Лоо, мөг. Мөгийг. Ер нь тэгээд манайхан чинь бурхан шашнаа их хүндэлдэг. Дээрээс нас ламнараа их хүндлэн, за нэг гигантнүүдээ маш их хүндлэн. Тэр ч утгаараа юу танаа гэр бүлийнхэн их ч ах нар чинь таныг бас багшаал гэж хүндэлдэг юм билээ шүү дээ. Тэглэв яах. Аа. Жирийн бид нар чинь болоо хамаагүй л байдаг байх гэж бас төсөөлдөг байхгүй юу? Одоо. Тийм байхгүй. Зарчим гэдэг ер нь хааж газар хэрэгтэй шүү. Зарчимтай байх. Ер нь аливаа юмд ах зах гэж бай. Номын осонд ч гэсэн бурханд хүртэл ахмад гэж байдаг байхгүй. Тэгээд та бодолтой. Бурханд хүртэл ахмад байгаа юм чинь хүний осонд, номын осонд гэдэг чинь. Тэгэхээр би номын осороо бол ахын дээд хах, игчэн дээд гихч байхгүй. Ер нь тэгвэл хүнийг хүндлэхгүй байгаа чинь бас нүгэл болох уу? Болгүй яах. Нүгэл ер нь аливаа амьтныг хүндлэх хэрэгтэй байхгүй. Нүгэл гэдэг чинь ер нь сэтгэл зохисгүй зүйлсүүд байхгүй. Дандаа сэтгэл зохисгүй зүйл болгон нүгэл байж идэг байхгүй. Ер нь нүгэл бүгдээрээ сэтгэл зохисгүй. Одоо сэтгэлд аимшиг төрүүлдэг ч юм уу, сэтгэлд одоо аливаа зовлон төрүүлж байгаа. Аливаа нэг хин нэгний өөрийн хийгээд өрөөлийн энд уурын гал бадраад тэнд нэг хүнийг доромжлоход өөрийн сэтгэлч одоо уурын галаар түлэгдэг. Нөгөө хүний сэтгэлч одоо ширүүн үгэнд дайрагдаад нэг бол готрох байх, нэг бол бас уурлах байх тийм үү. Гэх жишээтэй. Ханза. Галтгоонд өрсөлдөгч үгүй. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч уудаг ногоо жимс Кагоме. Бахаа арай. Тийм ээ. Би ямар санд бид нар чи хідүүлээ байгаа л ийм их олон хүний хоол. Тэгэхээр гаднаас одоо хүн зөндөө орж ирнэ. Зөв. Манайх чинь хүн тасрахгүй. Тэгэл бодлоо штэ нөгөө лам хүн чинь дандаа төмөн олны төлөө гэдэг болохоор хоолоо ч гэсэн ингэж хийх юм болов гэд. Гэхдээ ер нь хоол хийгээд юу ихтэн гэж байдаг юм дөө. Хүн орж ирээл идчих. Заримдаа хоол нэмэх гэхэлэр дууссан байдаг байхгүй. Манайхан ч орж ирээд багшаар сайхан хоолтойг манай шавнар зарим шавнар бол хоол тааруулж орж ирдэг шавнар бас байдаг шүү дээ манайд. Цөөнг бол харин манай ламнар бол дэндүү хийдэг шүү дээ. Ямар ч юмхтэй хүнээс илээ хийж магадгүй. Юурга хийчнэ. Энэ махамлагч. Салаад нэг. Итали хоолнд ер нь энэ улаан дарс их ордог байхгүй. За. Итали хоолны ер нь гол жоохон үүрэг гүйцэтгэдэг юм. Салаад ногооны амтлагч бас бэлдсэн байгаа. Салаад буюу дресс одоо англиар бол дрессинг. Энэ дэр ч одоо тоогч нар үзэлцдэг юм билээ шүү дээ. Та намайг хараг багт энийг юу найруулчих вэ? Энд бол мэдээж олив ойл буюу энэ чадвар жимсний тоос, улаан дарс, тийм red wine, улаан дарс, өшөө бас юм орсон байгаа. Өндөг хийгээдсэн. Өндөг хийсэн. Тэгээ гараараа хутгаад давс хийсэн ч хэр жоохон орсон. Тэгээ гараараа хутгаад. Багшаа танад бас юм гоё юмнууд байна. Энэ юу вэ? Энэ өнөөдөр өглөө их сони юм болж байгаа байхгүй. Намайг нөгөө дэлгүүрээр сайн бяцлаг хайгаа явж байгаа сонсоод хоолндоогийн инхээ гэдэг ах байдаг шүү дээ. Тий. Хоолндоо нэвтрүүлэг. Жинхэнэ тоогооч юм байхгүй. Тэгээ монголчууд Швейцар технологиор Швейцарын мэрэгжилтэн авчираад Монгол бяцлаг хийж байгаа юм байлээ. Тэгээ Монголын бяцлаг урлаачдын холбоо гэж байгуулад тэгээ энэ үнэр та нар бол яг Швейцар бяцлаг үнэртэй байна. Ер нь бол нэлээд Швейцарч юм бол дэлхийд бяцлагаараа алдартай шүү дээ. Гайхамшигтай орн. Тэгээд энэ таны энэ хэрчж байгаа болохоор Яманы сүгээр хийсэн бяцлаг. Тийм. Тэгээд энэ бол бас их гоё болсон байлаа. Энийг одоо бид тэр салаатанд хийн дрессинг дээр л өстой боо юм болдог гэдэг байгаа шүү дээ. Тийм. Дрессинг түрүүн тэрийг хараагүй байхад хийсэн. Харин тийм нууж агаад хийсэн. За одоо энэ дээрээсээ энэ
бяцлагнаасаа хий. За, бяцлага хийн. Энэ бол хайтайхан юу болох баха. Нэвтрүүлэгтээ хамтарч ажилладаг байгууллагуудаас би танд танилцуулъя. За тийм. Газар шим хувьцаат компани хамт олон артишок хэмээхийн ургамлаар хийсэн эрүүл мэндийн зохицуулах үйлчилгээтэй ундаг бас үйлдвэрлэдэг. За тийм. Тий. 18 дугаар зууны үед нөгөө Франц орныг тахлаас аварсан шидэт ургамал гэсэн. За мөн Австрали улсын Sunrise гэх цагаан бод байгаа. За. Энэ бол хамгийн гол нь холестерингүй, тослоггүй ийм бүтээгдэхүүн байгаа. Та ер нь цагаан бодоо иддэг үү? Идэлгүй байх. Будаа гэдэг чинь одоо бэрээс гэж хоол одоо зоог байдаг штэ. Тий. Тэгээд тэр бэрээс бол юг бэлэгдэж байгаа гэхээр цэцгийг бэлэгдэж байгаа байхгүй. Оо тийм. Баглаа цэцгийг бэлэгдэж байгаа. Тэгээ Монгол төв шиг юм хуурай өндөрлөг хүүтэн сэрүүн нөхцөлтэй газар бол баглаа цэцэг одоо цэцэг тийм тэр болгон олохгүй. Тэгээд ирсэн зочиндоо бэрээс хийж өгж байгаа нь бол баглаа цэцгийг л оруулж ийн гэсэн үг. Тэр нь тэгээ зааг болно, өнөр болно, бас цэцгийг оруулж идэг. Тийм сайхан зүйл. Тэгэхээр ямар гоё юм. Цагаан бодаа гэдэг бол бэлэгдлийг сонссны дараа ингээ утга учирыг мэдчихээр ямар их хүндлэлтэй хайрламар сэтгэл төрөх юм те. Тэрийг ер нь бас манай мэдгүй хүмүүс бол их мэдчихэмар юм байлээ. Ингээ хурлын газар бэрээс ороод байдаг. Тэрний утга учирыг мэдчих юм бол хүний сэтгэл чинь тэр чигээр их амгалан болно шүү дээ. Аливаа юмыг цаад учрыг мэдэх юм бол баясгалан төрнө, амгалан төрнө. Хамтран ажиллагч Австрали будаа. За энэ анс өнөөдөр энийг одоо Монгол манай уулнаас төлсөн анс байгаа. Би хаяа гар зах ороод хүмүүсээс самар жимс авдаа шүү дээ. За хүмүүсийн гар дээр. Тэгэхээр их сайхан байт юм. Яагаад гэвэл ийм жижигхэн мөртлөөс ийм чанартай жимс бас манай Монгол орноос өөр газар байд юм мэдэхгүй л байна. Тэр манад бол нөөц бололцоо их байна шүү Монгол орн. Нөөц бололцоо ихтэй. Тий. Түрүүн та надаас бас хөрөнгө оруулалтын тухай асууж ирсэн тий. Тэгээд тэр хөрөнгө оруулалт яг би хүмүүсээр бизнес хийлгээ тэндээс олсон ашгаар сум дугнаа барих байдаг юм, сургууль соёл туслах байдаг юм. Тэгээд энэ урд нь хийсэн юмнууд одоо ингээ хоолны дундуур ярихлаар жоохон саад орох гэдэг. Зөв. Тэгээ яг ер нь бид хэд одоо сүүлийн үед хийж байгаа ажил гэвэл хор тавтартай хүүхдүүдэд туслах. Тэдгээр имчилгээ, ялангуяа хим имчилгээ хийлгээд зүгээр болцсон хэрнээсээ ирээд гам алдагддаг юм байлээ. Одоо хим имчилгээ хийлгээд зүгээр болцсон хүүхдүүд дахиад 1 жил 2 жил эргээд бүх одоо эдсэн төлчөөд эргээд нөхөн сэргээлт автлаа 1 жил 2 жил тэр хоорондох гамын үйлчилгээ имчилгээ суулгаа манад их хомс юм байлээ л дээ. Тэрүүнийг л хөгжүүлэх тал дээр ажиллах гэдэг одоо нэг ажил эхлүүлж байгаа. Тийм. Өмнө нь бас их буянтай ажлууд хийж ирсэн шүү дээ. Тийм эхний ялхас 12 инкубатороос ахуулаад зөндөө юм хийсэн. Эхний ялхас төлөнгийн нэгдүгээр эмнэлгийн схем амьдруулах. Ийм юмнууд нэлээ хийжсэн. Тэгээ би тэр юуг бол гайхамшиг гэж бодоод байдсан шүү дээ. Тэр нэг юм жоохон хийж чадсан да. Тийм шүү дээ. Инкубатор бол тэр үед улсын хэмжээнд байхгүй болсон байсан л да. Гуч Орсын үеийн инкубатор нэвтрээд. Наад үг 80 шарга дугаараа зочныхоо өрөөний тавилгыг 50% хямдралтай авнах. Энэ адуудаа худалдаа хаагар явах хаа. Кичнолд мөртөч болоос урамшилт худалдаа эхэллээ. Та шарга гадуу бонус оноогонд цуглуулад 50 хүртэлх хувийн хөнгөлтийг эдлээрэй. Надад эрч хүч гоо сайхныг бэлэглэгч ханаа. Европын хөрснөөс таны ширээн дээр. Бид таны хаз жаргалын эрч. Амьд байгалийн амт шим ач тус Kagome. Sunway Beauty Studio. Let's go girls. Орлоо.
Дэлхийн брэнд будаа Sunrise Монголд Австралийн цэвэр агаар эрүүл хөрсөнд ургаж савлагдсан Sunrise будааг дэлхийн 65 гаруй улсад экспортлдог. Sunrise будаа илчлэгтээ 99% тослоггүй, холестерингүй, савуулгагүй, давсгүй. Sunrise будааг хүнсний бүх сүлжээ дэлгүүрүүдээс За маш сайхан баярын ширээ болсон байна. Баярлалаа. Баярлалаа. За та хоёрт өнөөдөр би одоо бүх юм хийж үйлчилж байгаа шүү дээ. Ээж та хоёрт цай барьнаа. Баярлалаа. Энэ сайхан цай хийсэн байгаа. Энэ ямар цай вэ? Энэ хар цай. Гэхдээ 50-ны одоо манайх нар бол нөгөө байхуу цай л да. Гэхдээ энэ яг нөгөө байглаараа уудалж ирсэн тийм биш. Уулнаас түүгээл тэгэл таньдаг хүн надад явуулд. Уулнаас түүгээ хүмүүсийн гараас аваад тэгэл энд нэрэнгөт нэг халуусаар нэг жоохон зайлчт. Тэгэл шууд хэрэгэл. Ийм цай. Бас энэ салааднаас хийж өгнө. За одоо Замбуудын бүх эмэгтэйчүүдийг та хоёрыг төлөөлөл болгоод зоог бариад бүгдэнд нь зоог барьж байгаа л бодчих. Бодлын буйны хураач. Амт шимтэн цаал өөрөө олон түмэндээ айлтгах бах та. Таны ер нь хамгийн их хүсдэг зүйл юу вэ? Зүгээр одоо хамгийн их хүсдэг зүйл гэвэл нэг ирээдүйд энэ боловсролын салбарт нэг жоохон юм хий гэж бодож байна да. Тийм л юм мөрөөд зорж байгаа. Ер нь суурьдын жоохон тавьж байгаа. Тийм л. За сайхан боллоо. Баярлалаа. За тэгээд амсаад сэтгэлдээ хэлнэ. Ээж бас сэтгэлээ хэлэх юм байна шүү дээ. Чаад. Авиж салаатаас эхлүүлээд энийг хамгийн түрүүнд спагетти. Би ч бол нөгөө яг жинхэнэ Итали спагетти гэдэг утгаар нь маш их төвчж хүлээлээ. Маш сайхан амттай болсон байна. Өрмөс юм. Энэ томат, мах. За тэгээ бусад нөгөө орсод бүгд их гоё хоорондоо уулзсан байна шүү дээ. Сурсан эрдэм гэдэг тэгээд нэрээ үнэхээр хүнийг хэд ч насалсан хүнтэй мөнхөд байж идэг сайхан зүйл юм. Хүн ер нь хоол сайхан ийгээ сурчих. За тэгээд авьяасаа аваад ирээдүйн төрөл рүүгээ явна гэж байгаа байхгүй. За. Хүний авьяас гэж яриад байдаг чинь төрөл амждаг. Сурсан эрдэм нь авьяас болоод тэгээд дараа төрөлд илүү хурдан сурдаг ч юм уу, илүү чадвартай болоод ингээд хүн чинь тэгжээж тэр нөгөө гайхамшигтай авьяас гэдэг чинь олон төрөлд амжиж гарч ирдэг юм шүү. Тэрнээс биш гэв гинэт бурхнаас бэлгэлждэг зүйл биш юм байл л дээ. Тэгэхээр нөгөө дараа төрөл гэдэг чинь нэг л удаагийн боломж байдаг юм. Эсвэл цаашаа юу нэг үргэлжлээд байдаг мөнхийн юм. Үргэлжлэхгүй яах вэ? Тэг ингээ үргэлжлээлээ. За одоо жишээ нь энэ настанд байгаа бидний авьяас бидний урд насны бас сурсан эрдэмээс тэр авьяас нь явж л байгаа юм тэр. Маш их баярлалаа. Хоол үнэхээр амттай. Салат ямар байна? Гоё юм. Сайхан байна. За тэгээд нэвтрүүлгийн маань хүндэтгээд бас биднэрт цаг зав гаргасан танд маш их баярлалаа. Тийм учраас нэвтрүүлгийн уламжлал байдаг танд бэлэг гардуулъя. Би бас танд эхлээд бэлэг гардуулжээ. Замбуудын бүх эмэгтэйчүүдийг төлөөлөөд эмэгтэйч өнөөдөр би нэг цэцэг боолгосон юм аа. Тэгээд энийг танд хэлж байгаа шүү. Баярлалаа. Маш их баярлалаа. Ямар гоё. Би яг ийм гоё хүндтэй хүнээс тэгээд яг энэ баярын өдөр ингээд цэцэг авч байгаа явдлал маш их хүндэтгэлтэй санагдаж байна. Их бэлэг дэмбэрэлтэй. Маш их баярлалаа. За баярлалаа. Хамтран ажиллагч Австрали будаа. Австралийн цэнгэг агаар за эрүүл хөрсөнд ургасан ийм байгалийн гаралтай бүтээгдэхүүнийг танд бэлгэлье. Цагаан будаа, бор будаа байгаа. За хамгийн гол нь холестерингүй, тослоггүй гэдгээрээ бас их даваа талтай байгаа. За энэгээр одоо сайхан цагаанаар нь бэрээс хийгээд бороор нь ээжээр хоол илгэж иднэ. Хүч буйны худалдааны төвийн хамт олон витамин С-г танд бэлгэлж байна. За мөн цусыг шингэлэн, дархлааг сэргээн, эрүүлжүүлэн, арсыг бас толгоор гөлгөр болгоно. За баярлалаа.
Газар шим авцад компани хамт олон Artichoke брэндэд танд бэлгэлж Оо, байгаа. за. Монголын хөрсөнд Эндээ тавьж хийж байгаа юм оргуулсан. шүү дээ, Тий. Ийм сайхан бүтээгдэхүүн байгаа. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч уудаг ногоо жимс Kagome. 100% уудаг ногоо жимсний. За. Баярлалаа. Талархлаа. За ингээд Bon Appetit нэвтрүүлэг энэ төрөд өндөрлөж байна. Тэгээ сүсэгтэй олон бас таныг энэ нэвтрүүлгээр шимтээ үзсэн баг. За манай залуучууд ч гэсэн нэлээд анхаарал тавьж, чих тавьж үзсэн болов уу гэж бодож байна. Тэгээд нэвтрүүлэг төгсөж байгаа учраас танд бас микрофоноо үлдээе. Тэгээ би одоо ерөнхийдөө хүмүүст юу гэж хандаж хэлэх вэ гэхээр мэдээж хэрэг ялангуяа залуучууд юу гэж хэлэх вэ гэхээр аливаа юмыг чин сэтгэлээсээ хийх хэрэгтэй. Чин зүрхээ зориулах хэрэгтэй. Аливаа юм зарчим гэж байх хэрэгтэй. Наривчлал гэж байх хэрэгтэй. Бас одоо тэрэнд уур ухаан хэрэгтэй. Мэдлэг боловсрал хэрэгтэй. Ингэж аливаа юм цогц гарч ирнэ. Тэг өнөөдрийн энэ хоолыг их наривчилж хий гэж бодсон. Ер нь дандаа аливаа юм тэгж хийдэг. Тэгээ бүх наривчлуудыг үзүүлэх юм бол бас их цаг орох маягтай. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол аливаа юмд ингэ чин сэтгэлээ зориулж байгаасай л гэж ингэж хүсмээр байна. Ингээд ирэх юм үзэгчдээ Bon Appetit нэвтрүүлэг өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.